золиосаа. Өнөөдөр бид нарын энд хуран цугларсан шалтгаан бол яг одоо тэнд сууж байгаа үзэсгэлэнтэй хөөхөн охин маань яг энэ сууж байгаа хүрэлцэн ирсэн залуусаас нэгийг нь өөрийн найз залуу за цаашлаа дулмаар бүр нөхрөө болгож авах тийм явдал юм аа. За ингээд ихний залуугаа танилцуулъя. Ер нь цаашлаа залуусаа танилцуулъя. Ингээд ихний залуу бол яг одоо тэнд сууж байгаа хүмүүжлтэй гэдэг арай алдартай. Үнэхээр хүмүүжлтэй зүв соёлтой боловсон тийм залуу байна. Хүшээ. Юу хүмүүжлтэй мөмөжлтэй залуу вэ? Дараагийнх нь за зүгээр дэ үзэгчтэй манай хамгийн ихний залуу таалагдаггүй болтой аргагүй дэ аргагүй зүв боловсстой хүмүүжлтэй хүмүүс бол октодод таалагдахгүй л байдаг л цах л та. За ингээд манай хоёрдугаар залуу бол өөрийгөө үнэхээр хөгжилтэй залуу гэсэн тэрээр ажлынхаа хажуугаар босоо хашигнал хийдэг тим залууга. Тэгээд манай хүрэлцэн ирсэн хөөхөн тэр охиныг өөрийнхөө хашигналаар найрч үзүүлэн гэсэн. Ингээд тайцсан дээр хөгжилтэй залууг хөрийа. Би ингээд боддог хгүй. Хүмүүс ингээд хүмүүсийг заяагүй хулгайч энэ тэргээд муулд нь штэ. Тэр нь яг үндэ хулгайч ч гэсэн заяа гэдэг охинд хаягдж исэн бах те. Йоо, идрэл биш бол инээдгүй наа чи. За зүгээр дэ үтгчтэй. Зүгээр дэ хөрөлцөрсөн охин маань ч гэсэн зүгээр дэ өөр залуус бас зөндөө байгаа. Заавал бас хөгжилтэй залууг таалхалбгүй. За ингээд та бүхэнд дараагийн залууга танилцуулъя. За манай дараагийн залуу бол их мөнгө сайн олдог тийм залуу байгаа. Ингээд манай мөнгө сайн олдог залуу. Тийм ер нь бол мөнгө гайгүй олчт юм уу? Ер нь гайгүй олно. Тэр энийг ара энэ 100 төгрөг хэвчэж ийн. Яндо. Hey dear. Rare. That's not what I'm talking about. He's not a kind of a guy with a money. Honey. Next. За манай залуу бас таалагцсангүй бас мөнгө бас байн хүчтэй байдггүй юм байна. За манай дараагийн залуу бол өөрийн гэсэн ертөнцтэй үзэл бодолтой. Одоо баг олон нийтдээ нэг харьцаад байдггүй. Үнэхээр гайхалтай бас нэгэн залуу хүрэлцээрсэн байна. Баг гэрээс нь гаргаж ирэх гэж үнэхээр их зовсон. Ингээд өөрийн гэсэн ертөнцтэй залуу хүрэлцэн гэн өөрийн гэсэн ертөнцтэй залууг танилцуулъя. А тэнте эн Minecraft дээр ертөнцтэй байхгүй тий. Өөрийн world дээр тий world гэж бодож байна. Тэгээ тохойн арга нийлүүлэлж байна. Орох юм. Юу надад ч юу хүмүүсийн өтлөгчөө. Би өөрийн гэсэн цаг нартаа өндөх үү. За уучлаарай. Манай залуус баг дуусж байна. Одоо нэг залуу тэнд үлдсэн байгаа байхгүй. Гэхдээ тэр за тэр баг бүтэхгүй дээ. Тэр баг танилцуулахгүй байсан дээр их тэрний оронд хөтлөгч идэг дайгуу залуу сонирхох уу? Чи тэгээд бас яс өөрөөс олоо ихний гараас хөтлөж исэн мэд. За тийм ээ тийм. За сүүлийн хүнээ танилцуулж идэв тэгээд. За энэ нь л ер нь бараг бүтэхгүй л гад та. За тэгээд танилцуулчий. За манай сүүлийн залуу бол ер нь бараг бүтэхгүй гар гэдгээр алдартай гэр орондоо очитгүй ажил төрөлгүй октод руу видео кол хийж орж ирдэг чатлахаар эможи явуулдаг тэгснэ гэр орондоо байгаа хэсэг мэдэтгэхгүй баар савсээ далга болчдөг ээжийнхээ үгэнд ордоггүй тэгээд яг ажил хийгээд байгаа үг нь мэдэтгэхгүй сошиал дээр худлаа нэг хүн ягта хараагаар яваад идэг тэгээд бүр ингээд яах гээд байгаа нь мэдэтгэхгүй тэгээд бүр ингээд боож бүтэхгүй бүхэл юм яг хийдэг тийм залуу байгаа тэгээд